За, өглөөний мэнд. За, бид бүхэн Ховд аймаг руу одоо орж ирж байна. Тэгээд Судан архиныхаа өврөөс та бүгдийг мэндчилж байна. Хүүгээ бодоо хүүгээ иш. Сардын сүгээр сайхан цай хийгээд энэ одоо энэ гамбир яг Ховдын брэнд те 70 давхар. 70 давхар байна. Яг Ховдын брэнд байна. Сайхан сарлагны мах байна. Тийм байна. Наа чи Уг нь сэлэг сүгэртэй болохоор тий. Энэ сарлаг, энэ хонь. Хонь. Дуутын хонь. Хатнаас ирсэн. А энэ адууны мах. Энэ бас дуутынх. Ингээ гантиглана гэдэг нь энэ. Ингээд өөх мах нь аллаглаад явж байгаа. За, энийг шарна, энийг чарна. За, энэ сайхан гэдэс нь байна. Тийм ээ. Надад бол энэ л гоё хараа. Өрөм. Өрөмтэй. За, одоо яг энэ ширээн дээр байгаа бүтээгдэхүүн бүгд Ховдынх байна. Бид нар чинь нөгөө хөдөө гадаа ингээл агаар салхинд гарах гад тэгэхээр ингээл гэрээсээ нэг төмпөн шанага янз бүрийн юм тэгэл нэг нөгөө эвлэлдээгүй нэг юу юм уу байдаг штэ, одоо нөгөө нэг гэрт нэг ганц нэг халбан малбан байдаг штэ, авчраал тэгэл зарим юм мартчаал ингээл энд тэндээс юм хамж шимээд байдаг штэ. Тэгэхээр ерөөсөө би сая Турба донт руу орсон. Аялын бүр outlet дэлгүүр Монголд байдсан байх штэ гэж бодсон. Одоо энэ ихэд л аймар гоё хөөрхөн авсаархан дээрээс нь ингээл аялын харалт бүр ингээд эдэр нь хүртэл ингээ хийж байгаа байхгүй юу? Ингээл хоолны бүх юм халбага сэрээ. Одоо аялалд гарахад юу л хэрэгтэй нь бүр тэр бүгдээрээ байна. Яг гоё ингээд нэг агаарт гараа зүгээр нэг гоё амраа явж байгаа юм шиг бүр. Тэгээ сайхан байна. Одоо энд нэг гоё хоол хийнэ. Би аймар гоё бэлдээд өгчихнө. Тэгээд Болдоо энэ. Болдоо гоё. Манай Болдоо ч бас цөв айгуу гоё идэв шүү дээ. Манай чапи чинь ч гэсэн бас. Чапайгаа сонгон цайрлгаж байгаа. Тэр авахгүй бол Харин дээр нь хоол аймар гоё сонгон амсагтаа. Тэгээ тэр чинь чапи харласан. За, сонгоныг бол ингэж хичнэ штэ хаа. Ингээд тарж хараа. Ямар аймар хордон хэрчдгийг ихчээ гэсэн чи аа энэ юу ч энээс сурдаг хүү энд нь хороо явж байгаа. Тэгээ нөгөө Болдоогийн хийж байгаа цөвөн дээр одоо би л ирж байгаа юм нараа. Үнэр бол гоё юм. Аа, сайхан. Оны утас юм. Сайхан сонгон зэлэг сонгоноос өөх нь алгуулсан сайн болжтой. Зүгээр аяга байгаа. Тогноо зөндөө. Амтан дээр ямар гоё амттай юм бэ? Энэ нэст амар юм а тий. За, эзэхгүй. Энэс ингээд жижигхэн багц болгоод кармандаа явчихсан юм шүү дээ. Голоос шууд буянт голын. Оо, тасархай. Энэ гоё гонжоо. Ингэж зардах гэнэ нарах. Ингэж зард юм Ховдынхон. Нөгөө элэг юу Элэг юу? Юм гоё хилээ явчихаа тий. Элэг мэлэг гүйцэн байгаа. Ховдод. За, газ бол угаасаа ойлгомжтой. Бид нар чинь нөгөө нэг Солонгос нэг 4000 хэдэн зүйл хэд хэд билээ тэр газ чинь. А ахын үргэлээний нөгөө ийм бөөрөнхий газ идэв шүү дээ. Хөдөө явахаар угаасаа тэр газыг л хэрэглэдэг гэж би одоо болтол би тэгж боддог байсан чи. Одоо ингээд эрс тэс уур амьсгалтай манай Монгол оронд бүр шууд өөртөө захиалж хийлгэсэн. Хаан ч явж исэн ингээд шууд одоо ингээд сайхан газараа ингээд хоолоо болох чинь. Хожсон. За, хожсон хүмүүс майхандаа хонж гинэ. Тий, майханд бол үнэхээр гоё. За, төв очсон. Гоё байна. Сэтгэл гоё. Бид гурав очсон. Одоо майханд дээр сэлгэлээ. Янз янз ах. Йоо, янз энэ одоо дээрээс нь шатаж өгөх гээд. Шал. Эдэр эсэг хүмүүс. Шинсний нэг утга учир ер нь хүмүүс тайлбарлаагүй юм байна. Энэ одоо ингээд халуун гал дээр ингээд 100 халаачхаад дээр нь зүгээр тавьчихна. Тэгэхээр энэ ингээд сэнс эргээд халуун агаараа ингээд шууд майхан дотор. Гэтэл майханд хонов доо хэдүүлээ. Тэг чи одоо шатаж өгөх гээд байдаг чи энэний хүч шүү дээ.